Улсын хурлын намрын ээлжид чуулганыг нээж намын бүлгүүд анхны хуралдаанаа өнөөдөр хийлээ. За ингээд улсын хурлын алдчихсан намын бүлгээс нутагтаа эзэн Монгол хэмээн тодорхойлсон багц хуулийн төслийг санаачлан боловсруулан өргөн барих шийдвэрээ гаргасан байна. За нутагтаа эзэн Монгол гэсэн багц хуулийн төслийн гол үзэл санаа нь засаглах эрхийг орон нутагт өөрт нь бүрэн өгөх, шилжүүлэхэд чиглэх юм байна. Төсөв томилгоо гэдээ олон асуудал үүнд багтжээ. За орон нутагт үйл ажиллагаа явуулдаг 26 агентлагийн 24-ийн томилгоог босоо байдлаар хийж байгаа тогтолцоог нийтд нь халах ёстой гэдгийг ардчилсан намын бүлгийн гишүүд онцоллоо. Орон нутгийн томилгоог нийслээс бос орон нутаг өөрөө шийддэг байх ёстой гэдэгт тус намын бүлгийн гишүүд санал нэгджээ. Өнгөрсөн жилүүдэд Монгол улсад орон нутгийн эрх мэдэл гэдэг жилээс жилд сараас сард хумигтсаар агшисаар байж орон нутагт шийддэг асуудал гэдэг зүйл үнэндээ байхгүй болоо ойрчсон. Боловсон хүчний томилгоо гэдэг олон зүйлүүдийг одоо үндсэндээ 26 агентлагаас бараг 24-ийг нь Улаанбаатараас томилж байна. Бүх аймаг сум татаас авдаг. Бүх татврыг нь дээшээ татдаг. Бусаж Улаанбаатараас хуваарилдаг. Энэ нэцтэй юу болж гэнүү гэхэлэр орон нутаг аймаг сум өөрийгөө засаглах чадваргүй гэж өнгөрсөн хугацаанд эрх баригчид үзэж бодлого хэрэгжүүлж эхэлж энэ эрх мэдлийг дагаад мөнгө санхүү, энэ эрх мэдлийг дагаад энэ Улаанбаатарын түгжрэл, Улаанбаатарын тулгунтсан асуудал гэдэг чинь ийм л зүйл болоод хувьчихчээ. За нөгөө талдаа сонгуулийн үр дүнд аль нэг нам, аль нэг аймаг орон нутагт ялна. Энэ тохиолдолд орон нутгийн намчир хаал хязгаараас давж улс төрчин томилгоо хийгдэх үүд хаалга нэгдэх вэ гэсэн эрсдэл дагна. Энэ талаар тодруулахад дараах тайлбарыг өглөө. Өнөөдөр ингээд төсөв 25 оны төсөв орж ирж байна. Зарим аймгийн төсөв 260 тэрбум төгрөг, зарим аймгийн төсөв 230 тэрбум орж ирж байгаа. Яагаад? Энд бол улс төрийн нөлөө, даргын аймаг хамгийн их мөнгө тавиулдаг, жоохон хүч нөлөө багтай улс төрчтэй байх юм бол баг байдаг ийм л гаж тогтолцоо болчиход байгаа. А гэхдээ энэ чинь засах арга зам нь юу юм бэ гэхээр нөгөө орон нутгийн эрх мэдлийг сайжруулах, тэнд төсвийн асуудал анхан шатнаасаа судалгаатай иргэдийнхээ амьдралд ойрхон байж л орж ирдэг байж энэ алдааг засах гээд байгаа юм аа. Тийм учраас энэ бол ардс намын бүлэг гэхээс илүүтэйгээр Монгол улсын их хурлын гишүүд үндсэн хуулийн үзэл санааг хамгаалахын төлөө орон нутагт эрх ашиг өгөхийн төлөө санал болгож байгаа хуулийн төслөө гэдэг ойлголтыг та бүхэн аваасаа гэж хүсэж байгаа. Тэгвэл нөгөө талдаа засаг даргада бас одоо тийм хэмжээшгүй их эрх мэдлийг өгнө гэсэн үг биш. Хариуцлагын тогтолцоонууд нь одоо ялангуяа одоо эргээд тэн дээр хариуцлага үүрэгтэй чадварын заавал шингэж өгөхтэй гэсэн. Ийм үзэл санааны дунд л одоо би энэ удаагийн хууль тогтоомд хуулийн төслийг бол бид нар одоо дэмжиж ингээд явж байгаа. Тэгэд би одоо нэг л жишээ татлаа. Тэр нь бол одоо энэ бүгд гэрэл хөдөлгөөний хамгааллын ерөнхий газрын даргын энэ орон нутгад байгаа бүгд гэрэл хөдөлгөөний хамгааллын газрын даргаыг бол аймаг өөрөө мэддэг байсан байна гэсэн. Базар тугийн савруу хийгээрээ. Ийм одоо зүйлийг энэ үзэл санааг энэ хуулийн төсөлд тусахыг бол хүсэж байгаа. За. За эх оны төсвийг улсын хурл хилцгээс өмнө ардчилсан намын бүлгээс энхүү улс төрийн гэж хэлж болох үед шийдвэр гаргаж байна. Аймаг нийслэл сум дүүргийн сонгуулийн санал хураалт ойртож байгаатай холбоотой улс төрч гэж харж болно. Мөн эх оны төсвийг баталгаасан өмнө хуулийн өөрчлөлт хийж чадвал төсвийн хуваарлалтад ч нөлөө үзүүлнэ гэсэн үг.